Одоогийн өмссөн байгаа хувцас эможигаар илэрхийлвэл? Нөгөө нэг юм хар гариг юу гэдэг шүү дээ. Тийм одоо санаанд орж ийн яг ингээд юуны цаанаас сархаад, шүрний цаанаас сархаад. Өмссөн байгаа хувцас 10 секундын дотор зар гэвэл юу гэж хэлж зарах вэ? 50% амьдралтай л гэж. 50%. За. Адилхан. Адилхан, адилхан. За. Өдөрт хэдэн удаа дурлж байна? Хязгааргүй ихээр дурлж байна. Баярлаа. Өмсөн хувцас зар гэвэл 10 секундын дотор юу гэж хэлэх вэ? Аа, нэг дээр нэмэх нь нэг гэдэг байхгүй юу? Яг толгомдсон болохоор гоё үг орж ирэхгүй байна. Өмсөн хувцас эможигаар илэрхийлвэл? Яг нэг юм нүдэн зүрх болцсон эможи гэдэг шүү дээ. Бүр ингээд гайхамшигтайгаар ингээд биширж байгаа. Яг тэр эможи л яг нүдэнд орж ирж байна. Үнэхээр гайхамшигтай хувцас. Эможигаар илэрхийлвэл? Сарсан могоохой хар зүрх. Хараад өдөрт хэдэн удаа дурладаг вэ? За толинд бол ер нь гэрээс гарах болгондоо хардаг. Тэгэхээр 2-оос 3 юм болоо. Эможигаар одоо илэрхийлвэл? Зүрх юм да. Амар гоё шүү дээ. За. Алдартай брендийн нүр царай болооч гэвэл ямар брендийн нүр царай болмоор байна? Гүчигийнх болоо. Өмсөн хувцас эможигаар илэрхийлвэл? Гал. Өмсөн хувцас эможигаар илэрхийлвэл? Нар сарыг хослуулсан тийм инхдэг инээмсэглэл тодруулсан юм болоо гэж боддог. За, баярлалаа. Толинд өдөрт өөрийгөө харах болгондоо хэдэн удаа дурладаг вэ? Ер нь нэг удаа л юм болов. Өглөө алхам л нэг нүрэ бодохтой л харна. Бусад үед нь хардаггүй. За, одоо яг энэ өмссөн байгаа хувцас 10 секундын дотор зар гэвэл юу гэж хэлэх вэ? Хар бараа хувцсанд дурладаг хүмүүс л сонирхолтой. Тэгээ яг тийм ингээ өдөр тутмын гэхдээ хар хувцас сонирхдаг хүмүүс л өмсөх. За, баярлалаа. Өмссөн байгаа хувцас эможигаар илэрхийлвэл? Юм ягаан цэцэгтэй эможи байдаг шүү дээ. Яг нэг тийм эможи. За. Яг одоо энэ хувцас 10 секундын дотор зар гэвэл юу гэж хэлэх вэ? 100% ноолгошул юм. Өөрийн өмссөн байгаа хувцас эможигаар илэрхийлвэл? Эможи. За, инээмсэглсэн байх юм л зүгээр эможи гэхээс илүү зүгээр хаврал гэж орж ирж байна. Хаврын Улирлаар улирал. Тийм, улирлаар л илэрхийлж орж ирээд. За, баярлалаа. Цаашдаа ажилд нь амжилт хүсье. За, баярлалаа.